За нэр дэвшигчдийг сая танилцуулж байна. Мэргэжлийн дипломатчид туршлагатай хүмүүс орж ирж байгаа гэж байна, дэмжиж байна. Бүгд найрамдах Солонгос улсад суух элчин сайдад нэр дэвшигч Сарандогс нэр дэвшигчээс ганц хоёр зүйл бас тодруулъя. За нэр дэвшигч бол одоо элчин сайдын ажлыг бол үлхэн хийгээд явчихно. Туршлагатай дипломатч. Энэ бүгд найрамдах Солонгос улсаас одоо ингээд нэг хөгжлийн зээл тусламж буцалтгүй тусламж хөгжлийн хөнгөлтэй зээл маш их юмнууд яригддаг л да. Солонгос улстай дипломат харилцаа тогтоогод 30 гаруй жил өнгөрчлөө. Маш олон юмнууд яригддаг. Төрийн өндөр хэмжээний айлчлалууд явагддаг. Харамсалтай нь яг одоо ингээ бодтойгоор хоёр улсын засгийн газар хоорондын юм уу одоо ерөнхийлөгч нарын төвшөнд яригдсан явагдсан айлчлалуудын үр дүнд яригдсан нөгөө зээл тусламж хэлцээр юмнууд ерөөсө бүтдэггүй. Одоо маш олон жишээнүүд байна. Одоо Азийн хөгжлийн банкар дамждаг байдгийг юм уу эсвэл одоо тэр өөрснийх нь Койка интерьер дамждаг засгийн газрын одоо нөгөө аль 14-5 онд Солонгосын ерөнхийлөгчийг ирэхэд яригдсан нөгөө 500 сая нь одоо болтол яригдсаар л ингээ маш олон зээл тусламж юмнууд ингэж бүтлгүүтдэг. Тэгэхээр энэн дээр одоо яг элчин сайд нэгдүгээрт юу гэж харж байгаа вэ? Энийг одоо элчин сайдаар хэрвээ та томилгодоод очивол одоо нэг энийг нэг тийш нь болохгүй бол солонгосчуудтай байдгийм үү манай энэ хэрэгжүүлэх гэж байгаа талдаа байдгийм үү өөр өөр байр суурь илэрхийлээд зориулалт юмнууд нь өөрчлөгдөд янз бүр болсоор байгаа. Тэгээд олон он жилийн үлрэгээ сүулдэ мартагддаг ийм л юм байгаа даа л да. Тэгэхээр энэ дээр Сарандогс элчин сайдаас асууя. Швейцар за Кувейт энэ төр бол одоо сайн мэдхгүй юм. Одоо манайхтай ямар нэг хөрөнгө оруулалт маруулт гээд Кувейтээс бол яг Кувейтийн сан мангаас нэг жаах юмнууд хийсэн баг. Энэ ойрох дорнодын улсууд маш баян одоо нефттэй ийм улсууд одоо эднэртэй хамтарч ажиллахад боломжтой л гээл элчин сайдад томлол явуулдаг. Юм олж ирж бүтээдэг юм уу яадаг юм итгэхгүй үнсэнтэй. Сэргэлэн нэр дэвшигч одоо энэ дээр ямархуу байр суурьтай байх юм байна. Юу яаж харж байгаа Кувейтийг? За Швейцарч яг одоо тэгээ төвөгсөх хатерч жилдээ нэг элчин сайд нэг нөгөө нэг ерөнхийлөгч ажил зохион байгуулдаг ш Даусын чуулган зохион байгуулдаг нэг ажилтай. Өөр юу ямар ажил хийдгэн сайн мэддгүн штэ Швейцар сууга элчин сайд. Тэгэхээр энийг одоо юу гэж харж байгаа вэ? Швейцар одоо ямар боломжтой дипломат харилцааныхаа шугамар одоо яаж ажиллая гэж харж байгаа гэдэг энэ гурван нэр дэвшигчээс энийг л нэг асуучмаар байна. Үндсэндээ бол Швейцар, Кувейт энэ нэлээд олон орон сууга элчин сайд нарын одоо яг юу хийдгийг нь одоо сайн мэдэхгүй л өнгөрдөг штэ. Одоо тэгээ нэг өмнөх элчин сайд нар нь юу хийж ямар одоо ажил амжуулаад буцааж хугацаанд дусаа татгдсан гэдгийг ч одоо мэдж байгаа юм аа. Тэгэхээр бид нар бол өмнө нь элчин сайд нарыг томилогдоход өмнө нь олон удаа ярьсан. Өмнө нь одоо энэ татгдж байгаа элчин сайд нарынхаа тайлан мэдээлэл юмнуудыг бас их хурлд энэ байнгын хороондоо нэг мэдээлдэг байвал яадаг юм. Гай болсон, гавья байгуулсныг мэдхгүй тэгэл хугацаа дуслаа, эргүүлэн датлаа гээл тэгэл томилогдох болохоор чуулган руу орж ирдэг. Маш олон юмнууд ярьж байгаа томилогддог. А тэгээ татгдах болохоор чимээгүй яагаад татгдсан ч мэддэхгүй. Миний ойлгосноор Солонгосыг болж байгаа алдаа тутагдлаа гаргасан гэдэг юм уу ажлаа хайн хийсэн гэд эргүүлэн татгдлаа л гэж сонсогдсон. Тэгэхээр энэ дээр хариуцлага яригдах уугүй юу? Солонгосын элчин сайдын асуудал дээр эргүүлэн татгдж байгаа нь өөрөө хариуцлага. За гурлангаас эргүүлэн татгдтай холбоотой асуудал энэ яамаар л За 94 93 Сарандогс Эрдэнцэгтэй Сарандогс хэлээр. За сайн байцгаана уу. Баатар Үлэг гишүүний асуултад хариулъя. Бүгдээрээ Солонгос улсаас Монгол улсад хэрэгжүүлж байгаа хөгжлийн хамтын ажиллагааны явцын талаар за зарим төслөс удаашруултаа байдаг асуудлыг Баатар Үлэг гишүүн хөндөж байна. За бүгдээрээ Солонгос улс бол 90-аад оноос хойш манад одоо тасралтгүй Оролцоогоор жилдээ нэг 4-5 сая орчим Америк долларын буцалтгүй тусламж за мөн түншлэн өнөөг хүртэл нийтдээ 700 сая ам долларын зээлийн хэлцээрийг байгуулж одоо оролцоогоор 600 сая орчим ам долларын одоо төслүүд хэрэгжээд явж байгаа.
үүнд бол хамгийн том төслүүдээс хэлэх юм бол одоо агаарын бохирдлыг шийдвэрлэх чиглэлд 2019 онд Монгол Улсын ерөнхий сайд Мөнхнарын Солонгос улсад очихдоо одоо шийдвэрлсэн хэрэгжүүлэхээр тохирсон Солонго 1-2 хороолол Баянголын яам заман түүнчлэн сүүлийн ковид цар тахлын нөхцөл байдалтай холбогдуулаад хэрэгжилт нь удаашраад байсан боловч хоёр талаас эрчимжүүлэхээр ярилцж байгаа. За саяхан зарим гэрээ хэлцээрийг энэ байгуулсан 10 аймгийн дулааны цахилгаан станц дэргийг бол дурдах шаардлагатай гэж бодож байна. Тэгэхээр эхний ээлжинд хэрэг би элчин сайдаар тамлигдах юм бол Exim банкны шугамар манад хэрэгжүүлж байгаа зээлийн хамтын ажиллагааг эрчимжүүлэх. За аль аль талаасаа шүүмжлэл бас байдаг. Нэг ялангуяа манай зүгээс бол айлын талын процедур илүү удаашралтай байна ч гэдгиймүү, хүнд сартлалтай байна ч гэдгиймүү, иймэрхүү асуудлууд яригддаг. Тийм учраас томилогтынхоо өмнө холбогдох сайд нар энэ төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаа байгууллагын төлөөлөгчтэй уулзаад очоод Солонгосын талдаа шахаж энэ чиглэлээр идэвхтэй ажиллана гэж бодож байгаа. Ер нь бол Солонгосын тал саяхан биднэрт бас мэдэгдэхтэй хөгжлийн албан ёсны тусламжийг цааш дөрвөлжлүүлмээр байна. Зээлээ авах хэсгээ замун түүнчлэн ямар төслүүд дээр авах талаар бас Монголын талын байр суурийг асуусан байгаа. Энэ чиглэлээр манай яам сангийн яам за тэгээ холбогдох бусад яамдууд хамтран ажиллахаар төлөвлөж байгаа. Тэгээд ер нь бол Монгол Солонгосын эдийн засгийн харилцаа хамтын ажиллагааг цаашид бид нар ямар өнцгөөс харах ёстой гэвэл ер нь бол сая өнгөрсөн онд стратегийн түншлэлийн харилцаа тогтоосон. Үүний нэг чухал чиглэл нь худалдаа хөрөнгө оруулалт эдийн засгийн хамтын ажиллагаа байгаа. Тэгэхээр зөвхөн одоо зээл тусламжид тулгуурласан нэг талын хамтын ажиллагаа бос цаашид хэрхэн одоо төр хувийн хөвшлийн түншлэлийг хөгжүүлэх үү, харилцаа ашигтай хамтын ажиллагаа хэрхэн хөгжүүлэх вэ гэдгээс Монгол Солонгосын эдийн засгийн харилцаа хамтын ажиллагаа цаашид хэрхэн өргөжих вэ гэдэг явдал хамаарах учраас элчин сайдын яамны зүгээс ч бас тодорхой шаардлагатай судалгаануудыг хийх, Солонгосын талын боломж нөхцөлийг судлах, Солонгосын болон Монголын талын ашиг сонирхол хаа нөгтлөлцөж байгаа вэ гэдэг зэгүүдийг тодорхойлж төвдөө мэдээлж хамтын ажиллагаа түлхэж ажиллах шаардлагатай гэж бодож байна. Баярлалаа. Ер нь дөрөв гэрэлмээ доошронгийн гэрэлмээ Баатар үлэг гишүүний асуултанд хариулъя. Швейцарын холбооны улстай гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, эдийн засгаа төрөлжүүлэх зэрэг чиглэлээр анхаарч ажиллана гэж бодож байгаа. Мөн Швейцарын холбооны улсын нийслэл Женев хотод 39 олон улсын байгууллага байдаг. Тэгээд нэгдсэн үндэсний байгууллагын Женев дэх төв болон бусад олон улсын байгууллагуудтай нэгт хамтарч ажиллах, Монгол улстай бас төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх, уур амьсгалын өөрчлөлт ялангуяа энэ олон улсын асуудлаар тулгамжж байгаа асуудлаар Монгол улсынхаа байр суурийг илэрхийлэх, Монгол улсын нэр хүндийг олон улсын төвшөнд өргөх зэрэг чиглэлээр идэвхтэй санаачлахтай ажиллана гэж бодож байгаа. Тэр бумаар хэмжигдэх мод тарих энэ санаачлагыг хэрэгжүүлэхэд олон улсын байгууллагын дэмжлэгийг авах чиглэлээр идэвхтэй ажиллана гэж бодож байгаа. Мөн Швейцарын холбооны улсад Монгол улсын 2000 орчим иргэд ажиллаж байгаа. Эдгээр иргэдийнхээ эрх ашгийг хамгаалах, тэднийхээ санал хүсэлтийг шуурхаа шийдвэрлэх зэргээр шинэлэг байдлаар ажиллах юм бодолтой байгаа. Баярлалаа. 95 сэргэлээ. Айрын дөрөөс оруулах 94 25 олонч. За. Патрулын гишүүний асуултанд хариулъя. За. Монгол Кувейтийн харилцаа хамтын ажиллагаа 1978 оноос дипломат харилцаа тогтоосноор эхэлсэн. Өнөөдрийн харилцааны түвшин бол найрсаг хамтын ажиллагаатай ажиллаж байгаа. За, Кувейт улсын хувьд бол Монгол улсад бас зээл, буцалтгүй тусламжийн хэлбэрээр бас нэлийн санхүүгийн хамтын ажиллагаа бас амжилттай явуулж байгаа. Үндсэндээ бол нэг 78 орчим сая долларын зээл олгосон, 17 орчим сая долларын бас буцалтгүй тусламж олгосон. За, өнөөдөр явж байгаа хамтын ажиллагаа бол гэмтэл сагын төвийн харьяа, төлөнхийн төвийн барилгын ажлын асуудал. Энэ 8 сая долларын хөрөнгө оруулалтыг шийдсэн барилгын ажлууд явж байна. За, мөн өндөр хаан хотын нэг сонгоцны буудлын барихад зориулж бас Кувейтийн сангаас
бас зээл олгосон. Энэ ажил бас ажил хэргийн төвшөнд явж байна. Цаашдаа Кувейт улстай эдийн засгийн өндөр хөгжилтэй энэ улстай бол бид бас энэ орны өндөр технологи мэрэгчлээ болсон хүчнүүдийн сургах, хамтран ажиллах, байгаль орчныг хамгаалах, хөдөө аж ахуй дэмжих, экспортын зарим төрлийн нэр бүтээгдэхүүнүүдийг бас экспортод гаргах, ногоон байгаль орчныг хамгаалах, ажил жуулчлалыг хөгжүүлэх гэх мэт чиглэлээр бол бид бас цаашдаа хамтарч ажиллах болцоотой гэж ингэж бодож байгаа. За би хэрвээ элчин сайдаар томилогдвол өнөөдөр ажиллаж байгаа элчин сайдтай амьд хамт олонтой бас ажиллаж ажлын бас тодорхой төлөвлөгөө гаргаж энэ хоёр орны худалдааны эргэлт эдийн засгийн үр өгөөжийг дээшлүүлэх чиглэлд бол онцгой анхаарал тавьж ажиллана гэж ингэж бодож байна. За Бадарчин Жаргал Магш бас болсон.